За сайн байцгаана уу өрхөм үзэгчтэй Star TV учиртай урилга нэвтрүүлэг маань. Эхлэхэд бэлэн болоо сууж байна. За өнөөдрийн учиртай урилга нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч хүндэтгэн ирсэн мөн эрхэм сайхан дөөмөн хүрэлцэн нэрээр морилын саатан сууж байна. За тэгээд их баярлалаа дөөгөө хүрэлцэн ирсэн. За баярлалаа. Өнөөдрийн урилгыг хүлээж авсан за Монгол төмөнд бэлгээ танилцуулаад яг бүгд мэдж байгаа. Бэлгээ дөөмөн юм хөө ахтайгаа ярилцахаар битэр ширн ингэж ойр тус ингэж хоёулаа ярилцаж суусангүй. Ер нь бол жилдээ бол ямар нэг хэмжээгээр бол 2-3 удаа уулзаад яриа суудаг. Энэ жилийн бол 25 оны үед бол таардаг бас удсан байна. Тэгээ нэвтрүүлгийнхээ боёноор дүүтэйгээ жоохон ярьж суугнаа. За юуны өмнө ширээн дээр байгаа сая бэлгээ нэвтрүүлэг эхлэхээс өмнө ямар гоё ундаа вэ гэд энэ ундааг танилцуулчих яах. За тийм. Энэ болохоор Пукао гэд энэ бас уудаг жимс нэртэй. Жимс нь ингээд битэр ингээд дотроо жимснүүд нь яваад ингээд тосон үзмэг хийцэн байгаа. Тэгээд ингээд усан үзмийн дотор нэцлаад ингээд хийцсэн. Тэгээд ингээд уудаг жимс нэртэй. Жимс ямт гүзээлзэг нь усан үзм. Энэ ч ямар жимс юм гэдэггүй ингээд хүүхдүүд бол их гоё амтрахж уудаг юм ундаа. Тэгээ энэ ундааг оруулж ирж байгаа залуучууд бас энэ нэвтрүүлэгтэй хамтарч ажиллаж байгаа гэх үү те. Тэгээ бас ийм амбагийн тэгээ бас зочиддаа бас амсууж уулгаж бас амчимтын бас яриулж байгаа гэх үү те. Тэгээ би тэрийг яг энэ нэвтрүүлэг хийх гээд эхлэхээ сууж байгаа энэ албан байгууллага бол энэ Festa гэдэг энэ караоке. Бас гоё ресторан гоё караоке байгаад байгаа. Битэрийн сууж байгаа болохоор юм хөрөн өрөө байгаад байгаа. Тэгээ бэлаардны ширэмэр. Бэлаардны ширэмэр. Өөрөө өөр өнгөтэй, улаан өрөөтэй, ногоо өрөөтэй, саар гэдэг энэ шиг. Бас тийм их олон өрөө. Ерөнхийдөө тогтчлт нь их гоё. Тэгээ бид бүхэн танай дээр нэвтрүүлгийг хийсэн. Тэгэлгүй яах вэ гэд бид нэг айгаа урилгахын хүлээж аваад ингээ хамтраад бас ингээ ажиллаж байгаа. Юу байгаагаараа дайлаад энэ нэвтрүүлгийн төлөө бас хамтдаа байлдаж байгаа юм сайхан хамт олон байгаа юм. Магадгүй дараа нэг найз докторын орж ирээд дуулгыг бол бас ингээд өрөө сонголт байгаа юм байна. Тийм байна. Байрлал нь болохоор энэ Жингээд 103 байж шүү. 103 байж байгаа. Яг 103 яг чанга хурдалд нэг өндөр шилэн байшингийн 3 давх гээд энэ Festa гэдэг энэ караоке ингээд ажиллаж үйд юм байна. За тэгээд ийж дуул сонирхолтой хүн бол энийг ирэхэд бол сонгоц сайтай. Бас тоног төхөөрөм сайтай ийм өрөө байдаг юм байна. За Хятад улсын номер 1 жуус Пукао. Гацгүй, байгалийн шимсээрээ сахар багтай, хугацаа уртасгчгүй, нэмэлт хүнсний будаггүй Пукао. Бүх сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалагдаж эхэллээ. Жинхэнэ жимсний ам Пукао. За тэгээ өнөөдөр бэлгээгээ өрсөн чи би бэлгээ дүүгээ өрсөн чи би өөрөө жоохон бас эмээх маягт ингэ суугаад байгаа. Яг гэвэл бэлгээ бол өөрөө бол бас ТV комментээр бол маш хичнээн дугаар гэлээ бэлгээ. Бараг 4200 орчим. 4200 орчим дугаарыг ингээд хөтлсөн. Тэр байтугал телевиз хөтлөгчийн ажлыг бол өнөөдөр хийдэг.
Тэгээ одоо би өөдөөс нь одоо гөтлөнгөө суугаар хатна гэж жоохон тийм л юм. Тэгэхээр гөтлөхгүй би зүгээр л ярина дүүтэй. Би энэ юу юм бэ л дээ. Хүнтэй хоёлаа нөгөө нэвтрүүлгийн өмнө би бас тэмдэглэжсэн. Хүн нөгөө зочин ураад ярилцах бол гоё байхгүй. Ер нь одоо янз янзын хүмүүсийн үзэл бодол тэр хандлагуудыг уудлаа сонсох бол бас нөгөө хөтлөгч гэдэг хүнд байдаг. Одоо бусд хүмүүст байдгүй их тийм том давуу тал шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол хүний оюун бодол ухаан тарих руу үндсэндээ олборлт хийгээд орж байгаа байхгүй. Хөвцөдөд орж байгаа. Тийм боломж бол зөвхөн одоо энэ ярилцлагын хөтлөгч нарт л байгаа юм л да. Би бол яг тэр агуулга дээр бол бас нэлээд олон зочинтой ярилцлагууд бас хийсэн. Дандаа өөр үзэл бодлууд гардаг. Тийм авах санаанууд ер нь тийм шиг бүр одоо амьдралын философи болоод үлдсэн хэрэгжүүлээд явж байгаа тийм зүйлсүүдийг хүртэл ярилцлагын зочдоос авч ирсэн тийм юмнууд байдаг. Би зүгээр өөрөө бол харин одоо нэвтрүүлэгт ингэж явсан нэг тийм тул зүүн нэг айхтар харин зочин болж бас орж морж исэн юм уу. Тэгэхээр бас их хийвгүй. Би бол хараагүй байхгүй юу. Би одоо маш олон нэвтрүүлэг ингээд үзэж байгаа. Тэгтэл бэлгээ зочноор хийж исэн нэвтрүүлгээс олж хараагүй байхгүй юу. Тий, би ч маш олон зочинтой л ярилцсан болохоос өөрөө ер нь бас яагаагүй их олон жилийн өмнө баг 10 жилийн өмнө тэр ТV5 телевизийн зөвүү яриа гэдэг нэг нэвтрүүлэг байдаг. Тий. Тэгээ тэнд нэг ороод өөрөөр би бас нэг тийм санахгүй юм яг тийм тулцсан өөрөө зочин болж орсон нэвтрүүлэг ер нь байхгүй тий. Би ерөөсөө зөвүү яриаг шараагүй бэлгээ ер нь ингэж зочин болж орж ирснийг хараагүй. Тэгээ зочинтой бол олон ярилцсан байна. Одоо тэр нэг карантин 14 мэдээллийн урсгал интергээл тэр шоунууд явснаас авахгуулаад тэгэл одоо янз янзын шатны сонгуулиудын үеэр нэр дэвшигч нартай ярьдаг барьдаг. Тэг би ч бүр өөрөө бүр бэлэгтэй өдөр гэдэг тийм ярилцлагын контенттэй байлаа шүү дээ. Бүр би даацсан 50 хэдэн дугаар яваад яг юуг нь ухуу яг нөгөө сонгуул чиглэлцэн. Нэг 5 цаас олох гэсэн тийм нэвтрүүлэг хийгээл тэгэл нэр дэвшигчдийг танилцуулдаг тийм юм хийж явж байгаад сонгуул өнгөрөөд зогсоогоол тэгсэн. Тэгээ нэг зочин гэхээр айгуу сонир. Би одоо шууд ингээл танаас асуугаал хариулт аваад ингээл явуулаад байгаа их амар байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо ойлголт бүр ингээд солигдоо суулгах амар байгаад байна гэдэг шиг. За тэгээд юуны өмнө бас ахта маш их баярлалаа. Одоо үзэгчд бас янз янзын байдлаар хүлээж авч байгаа бах. Тэгэхээр тэр үед бол бас ойрхон би золбоотойгоо бүх характер өөрчлөлт агуулгын бас одоо тэр амьдралын философи бас нэг жоохон ойрхон гэд ингээд боддог. Ойлголцох амар байдаг. Тэгээ ийм гоё нэвтрүүлэг хийж байгаа. Маш олон хүмүүст бас бодол ухаарлал өгч байгаа. Хамгийн гол нь учиртай урилгыг үзэх бол өөрөө юу юм бэ л дээ. Их тийм хөнгөн юм билээ. Хүнд их тийм хүнд буудаг байхгүй. Одоо нэг амар хаард нэвтрүүлгүүд үзчихэл нөгөө одоо нэг орой нэг баахан орхог идчихэл унтах ч одоо ямар гэлээ тийм. Хүнд штэ. Чанга үстэй. Яг тэр шиг ингээд тэр өдөр чинь мэхтэй хөц. Бэлбэгнээл ингээд энэ төр улсын зовлон болгон ингээд минийх юм шиг мэдрэмж авчаал ингээд яваад байдаг. Яа үндэ бидний тэр одоо нэх хямраал бодоолгаа чинь тэнд очиж нөлөөлтөл болоод байна шүү дээ. Холын хол үстэй. Тэгэл нөгөө нэг төрийн өмнөөс огтон боож өгнө гэдэг шиг л ингээд хорвогийн болохгүй зовлон сонсчоод тэр болгоно ингээ минийх юм шиг мэдэрч аваад яваад байдаг. Тэрний хажууд их тийм өөр юм бил юм. Ийм нэвтрүүлгүүд бас байх ёстой байна. За энэ өөрөө юу юм гэхээр биднээс илүү чинь доороос бас шин залуу боожж штт. Тий. Ах нар яаж амьдарч байгаа юм те? Ажил мэргэжилтэд ямар философи барьж явж байгаа юм. Игч нар ер нь яаж амжилтанд хүрч байгаа юм те? Энийг энгийн гоё хуучилж ивэл тэрийг нь сонсъё. Би одоо ийш өгөх гэж байгаа. Би одоо их сургууль төгсөх гэж байгаа. За би ажил мэргэжлээ сонгох гэж байгаа. Би амьдралд гарах гэж байгаа. Би ханичлалтай болох гэж байгаа гэж байгаа юм. Бүх төвшний бүх сегментийн залуучуудад энэ бол маш тийм үнцэнтэй их сайхан тунгаагаад зогсоод сонсвол ухаарлуулж очихоор ийм нэвтрүүлэх гэж бодож байгаа шүү. Тэгж одоо дүүн бас өөрийнхөө одоо чадах мэдэх юу гэдэг юм болов ярил гэж ирлээ. Энд л ахнаар бодгийн. Энэ бол ингээд нэг хүмүүс нэг гоё суугаад нэг цай уугаа ч юм хүмүүс нэг найзтайгаа уулзаг найзтайгаа уулзаад гоё өөрдөг шүү. Ийм л гэж боддог. Бусдаар бол хүн муулахгүй, ус төрчихгүй ингээд хүн нэг сайхан ярьдаг та. Эндээс нэг учиртай яриг нь хүмүүсээс ойлгож яваад хаа гэдэг чинь шингээгээд аваасаа гэж л боддог. Тий. Үг болгон учиртай гэж үг гэдэг штеп. Тэгээд дээрэс нь үгдийн үгийг сонсоо гэд бас нэг тийм философи бас нэг монголчуудад байдаг. Би хөдөө өссөн одоо нөгөө ахуйд өссөн л хөдөөний хүүхэд. Тэг бид нарыг жаахан байхад ингээд гэрт хөгшин настай улсууд ирэхээр хүүгээ гаргацдаг байсан штеп. Гарчууд ирлээ гар гэдэг чинь тэр нөгөө багнаас дээшээ гарахгүй марахгүй гэдэг чинь ерөнхийдөө тэр чигээр хүндлэл философи хоёр явж байна.
Тэгтээ бид нэр гэрээс хичнээн гарсан ч гэсэн ингээ гэрийн аян чихэнаага хөвтдөг байснаа да. Яадгүй гэхээр тэр хөгсчүүдийн хоорондоо хуучилж байгаа тэр хууч яриа болгоноос ч л одоо дэлхийн нэгдэжсэн ба шүү дээ. Яг л тийм нэвтрүүлэг байгаа юм да. Тэгээ тийм юм байна гэж би ойлгосон шүү Ер нь яг л тийм нэвтрүүлэг байгаа гэдэг. За тэгээд өнөөдөр бас төгөө ус урилга хүлээж авч хөрөлцсөн ирсэнд баярлалаа. Үнэхээр баярлалаа. Би үлгийг бас ажил заавал болох болов гэж бас их бодож исэн чинь хөрөөд ирсэн дээ. Одоо ахыгаа өрхөд ирлгүй явах. За тэгээ бэлгээ гэдэг хүнийг бол одоо мэдээж Монгол түмэн одоо бай тугайл улсууд мэдэн. Тэгэхээр бэлгээ гэдэг хүнийг ер нь ах нь бододгийг хөө ер нь аль нутаг төссөн, хаан төрсөн, ав ээжээс хэдүүлийн хэддгээр хөөйн гэдгээс соёлын яриаг эхлэх юм уу? За тэгээ би Ховд аймгийн Чандман сумд төрсөн. Ховд аймгийн Чандман сум төрөөд тэндээ 10 жилийн сургуулаа дүүргээд тэгээ Монгол Улсын их сургуульд сэтгүүл зүйн тэнхимд оюутан болж элсч. Одоо үндсэндээ одоо нэг хонхроосоо холдож үзэж байгаа анхных нь бол оюутан болж л гарч байгаа. Тэгээ манай аав Довчны Мегмарчуу гэж хүн байлаа. Тэгээ Монгол хэл уран зохиолын багш. Яг Ховд аймгийн Чандман сумда ерөнхий боловсролын сургуульд 40 орчим жил Монгол хэл уран зохиолын багшаа хийгээд тэгээд бас одоо нас амьдралын жамаараа ингээд хорвоос бутсан тийм буурал байлаа. Тэгээ аав маань хэл уран зохиолын багш байсан. Тэгээд ажил мэргэжил сонгохдоо тэг хүүхд ер нь эцгээр их үлгэрэлдэг л дээ. Аав шиг болно гэдэг тийм бодол одоо бүр аль ухаарах цагаас л ингээд суучдаг эрэгтэй хүүхдүүд үүрдэг шүү. Тэгэл ерөөсөө аав бол ингээд бүхний дээр үйтгэл тугалцдаг. Тэгээ тэр зам жимээр яваад энэ сэтгүүлч гэдэг энэ ажил мэргэжлийг сонгоол одоо ажиллаад энэ зэрэгтэй явж байгаа. Тэгээд энэ нөгөө буурал эцгийн юм л үлдээсэн өв энэ байж тэл гэж ингэж боддتي. Би бол өөрөө дээрээ ихчтэй. Манай ихч бас хуульч, эрх зүйч мэргэжилтэй бас орон нутагт ажиллаж амьдарч байна. Доороо олон дүүтэй. Одоо надаас нэг дүү нэг залуу байна. Цагдаагийн албаадаг, экологийн цагдаагийн албанд тэрнээс нэг дүү нэг нөхөр байна. Одоо үндэсний урлагийн их театр. Өнөр өтгөө айлаа. Хөөмилж байна. Тэгэл тэрнээс доошоо нь болохоор дандаа 2 насны зүрхтэй тийм нүүнэр байна. Нэг эмэгтэй дүү бас Австралид сургууль төгсөж ирээд бас ажиллаж байна. За тэрний доотлын дүү бас одоо нэг жоохон барилдаж ноцолтоод яваад байгаа. Залуу байна. Тэрний доотлол дээр дахиад морин уурын чуулга дахиад нэг хөөмий чинь морин уурчдаг байна. Доошоо их олон. Тэгээ ер нь их бүл үнэр тийм 10-аад байна. Тийм айлын одоо дээрээс хоёр дахь нь доор их олон дүүтэй. Том ах. Тий том ах. Дээр том ах. Тий дээр том ахч байна. За тэгэл ийм айлын тэгээд одоо аав маань хэл уран зохиолын багш, ээж маань хууч нөгөө сумдуудад худалдаа бэлтгэлийн анги гэж байлаа шүү дээ. Тэр худалдаа бэлтгэлийн ангид одоо нэрв нэгтлэн ингээл тийм ажил хийж байгаа л сүүлд нь нөгөө худалдаа бэлтгэлийн анги агентууд гэдэг чинь татан буугдаал тэрний дараагаар Монгол шуудан банк гэж байсан юм. Монгол шуудан банк гэдэг энэ орон нутгуудад салбар нэгжүүд нэгдээд тэгэхэд бас нөгөө Ховд аймгийн Чандман сумда тэр шуудан банкнд ажиллаад эрхлэгч байж байгаад тийм ээж минь сая тэр ковидор унлаа. Тийм л одоо айл юм байгаа. Ер нь одоо ингээд сэтгүүлчийн ангийг яг хөдөө онт гэсэн юм. Би 2006 онд төгссөн. 2006 онд. Тэгэхдээ 2005 оноос эхлээд энэ хэвлэлийн салбар гэж дороод ажиллалаа л да. 2005 оноос ажил хийж эхлээл. Тэгээд анх эхлээд нэг 30 гаруй залуучууд нийлээд нэг телевиз үүсэн байгуулагдсан. Тэгээд тэнд одоо тэр чинь нэг жил их олон телевизээ, TV8 телевиз, C1 телевиз, NTV телевиз, SBN гэсэн ургасан шүү. TM телевиз гэдэг ингээд нэг хоорондоо ойрхон ингээд яг нэг юм дунд үеийн телевизүүд их олон гарч ирсэн. Тэр үед нь энэ TV8 телевизэд 32 ажилтнтай байсан юм байна. 28 оюутан нээжсэн. 4 хүн сургууль төгссөн юм байсан. Нэг үйлчлэгч ихч оюутан биш байлаа. Нэг ганц жолоочтой. Тэр жолооч маань оюутан биш байлаа. За тэгээд нөгөө нэг үүсгэн байгуулагч одоо өөрийнхөө нөгөө хараа нэг хүний тавина шүү дээ. Одоо нөгөө гүйцэтгэх удирдлага санхүүгийн хүү хоёр нь оюутан биш. Тэгэл ерөөсөл юм 28 оюутан нийлээд телевиз байна. TV8-ыг тэгж болчихсон. Одоо энэ манай хамтрагч Пүүжээ, манай Биндрия гэд сэтгүүлч залуу одоо их олон залуучууд тухай үед байлаа л. Одоо танаа салбарын ч гэсэн одоо манай одоо энэ дуучин сүрэлт оюутан байлаа. Манай кинонд дуу оруулж илээ. Бэлэг дэмбэрлэгээ залуу байдаг шүү дээ, ивэлээгээд. За тий. Шинэ үед нь байсан уу, X түүцэд байсан уу? Манай ивэлээч түүцэд байсан ба. Түүцэд байсан уу? За ингээд тэр чинь ингээд тий түүцэд байсан. Тийм. Бүгдээрээ яг бид нар чи яг анх болвол ажлын гараа TV8-аас оюутнууд эхэлчихсэн.
Тэгэл тал тийшээ өөр өөрийнхөө нөгөө зам жимээр ингээл тараад явсан. Яг тэндээс бол үлдсэн их цөөхөн. Яг салбартаа үлдсэн бол нэг одоо нэг цөөхөн л хүмүүс. Тэгэхээр чи баг оюутан байхдаа одоо ТV-ийн комментиг ер нь одоо санаачилсан хамгийн ихэний зөвлөгөөг. Тий. Тэр коммент чи яг хэдэн онд коммент бол 10 оноос эхэлж байгаа юм. Яг 10 онд эхлээд 11 онд бол 11 оны 11 сарын 11-нд эфир цацсан. 2005 оноос эхлээд би 2008 он хүртэл 3 жил цоохор мэдээ гэдэг нэг юм. Одоо мэдээний нэг өөр хэлэх юм бол нөгөө хүүхд юм чинь л шинэ юм санаачилж ийн гэж л ойлгож штэ. Тий. Цоохор мэдээ гэдэг нэг тийм мэдээ өөрөө гардггүй, явж сурвалжилдаггүй. Нэг юм тойм аналист маягтай юм мэдээ хийгээд 2008 он хүртэл тэрийг хийж гаад 8 оноос ТV студиуд санал тавихаар нь ТV-ст ороод нөгөөдхийг ноото ноцтой гэж нэрийн сольж гарч ирээд. Тэгээ 2008 оноос 2010 он хүртэл 2 жил дахиад тэр ноото ноцтой гэж мэдээ хийгээд тэгээд тэрийг л одоо үндсэндээ өөрөө гарч ярьдаг болж байгаа хувилбар маань л Монгол коммент болж байгаа. Тий. Гардггүй дандаа тэр нөгөө цоохор мэдээ ноото ноцтой мэдээг чинь Закадрын араас уншна гэдэг нь шүү дээ. Тэгж уншдаг байжгаад тэгээ 2010 оноос эхлээл 11 онд эфир цацаал тэгээ өөрөө гарч ярьдаг болж байгаа л одоо ноото энэ Монгол коммент л тоо. Тэгээд би харж байгаад одоо ингээл бэлгээ нөгөө мо талигаас хэмэлээ. Баяраа хоёр ингээл эхэлсэн. Баяр жоохон залуу ингээл. Тэгэл тухайн үед бол одоо бас манай бас улс төрч ч юм уу одоо ингээд тэр ноото ноцтой мэдээг уншихад бас дург үздэг байсан болов. Би үед яг ахна тухайн үед бодчихсон баг. За энэ мөд одоо ингээл хамаг амтны өмнөөс хамаг юмын тонхоглал ингээд эхэллээд янз янзын одоо даамт марамт шахалт махалт бас орж их байлээ гэж бодож байсан. Тэр нь тиймэрхүү одоо чи одоо юу яриад байгаа гэсэн тийм бол зөндөө гарчлаасан баг та. Байна. Тэгэд энэ хэвлэл мэдээллийн салбарт ажиллана гэдэг бол тийм амархан биш шүү дээ. Тий. Цэвэр дур хүсэл нөгөө зориг мэдрэмжээр л явж байгаа юм. Үнэхээр дуртай болохоор л хийж байгаа юм. Үнэхээр одоо юу гэдэг нь те нийгэмд болж байгаа болохгүй байгаа олон асуудлыг хараад дүнэлтээ өгөөд олон нийтэд ойлгуулад ярих юмсан гэдэг энэ хүсэл чинь цаанаас ингээл өдөөгөл байж байгаа юм. Хүн ер нь юу ч хийгээд амьдрын шүү дээ. Ёстой нэг 10 бүтэн болвол арзаатал тэмцэнэ гэдэг нэг ахмадуудыг өгөөд шүү дээ. Тэр юу ч хийж амьдрч болно шүү дээ. Гол нь тэрөөсөл тэр тэндэл дуртай. Яг л тэр байхгүй. Одоо золбоот гэдэг хүн жишээ нь дэлгүүр нээгээд бизнес эрхлээд явлаа гэж бодоход бол өөрийнхөө хэмжээнд амьдралаа босгоолч ирээл явчихна. Тэр жүжигчин гэдэг мэрэгжил ингээ мөн чанар дотор нь л оршиж штеп. Цаанаас нь л хатгаад байна штеп. Тэгээ мөнхийн дүр дуудаал байж байгаа штеп. Тий. Ийм дүрлүүл би нэг очих юмсан. Тэгэлчсэн. Тий, ийм дүртэл би нэг байх гэсэн. Тэгвэл би энийг ингэж нэг харуулж чадна. Би яг энэ текстийг тэгэх юм бол би яг өөрийнхөө ингэж хэлж чадна штеп гэдэг ийм мэдрэмжинд хөтлүүлж босч байгаа байхгүй. Тэргээр сэрдэг. Тэгээ тэрийг гүйцэтгэж унтдаг. Яг ерөөсөө сэтгүүлч яг л юм. Яг л тэр. Яг ямар ч ялгаа байхгүй. Өсвөл харна. За одоо юу гэдэг нь өөрөө нэг даг юм шиг бусдын хэлснийг арай ингээ хэлчихгүй дээ гэдэг нэг юм харьцуултууд үүснэ. Тэгээ би бол ингээд хэлэх байсан да гэдэг юм өөрийн юм дүрийн одоо тулгалт аваачиж бас өгнө. Их муухай шүү дээ хүн чинь ерөөсөө. Яг амьдрал дээр болохоор тэр яг ерөөсөө л ингээд явна. За хүмүүст бол хоёр янз ойлгогдож байгаа. За нэг хэсэг нь болохоор зэрэг мэдээж бол мөнхийн сэтгүүлчийг дагдаг энэ хэвлэл мэдээллийн ажилтнуудыг араас нь мөнхийн дагж идэг юм юу юм бэ гэхээр зэрэг ийм эрх ашигын нэр очно. Бүр зайлшгүй гэдэг юм. Аль агуулга дээр ямар байр суурь, ямар мэдээлэл, ямар сурвалжлагууд нийлүүлэгдэнэ.
тэр агуулгын автартаа эхэлж очиж уягдана. Ой нартын намын бууных. Шууд. За энэ манын толгойч. Тэрний хүн гэдэг юм эхлээд явна. Арай нөгөө талд нь гарчих юм бол нөгөө салбарын янга манхан гэдэг нэрнүүд нь очино. Энэ одоо саяхан л ардын намд олж байсан одоо амд мал амчлаа. Гэж гэт юм. Уг нь сэтгүүлчээс гэгэл яваад тий ажиллаа л гэж. Тэгвэл энэ бол манай хөвлийнхэн жоохон эмзэглээд идэв. Би бол ерөөс огт эмзэглэдэг. Сэтгүүлч хүн бол тийм олон өнгөнд харагдаж байх хэрэгтэй. Тийм шүү дээ. Нэг дээр бат бол хизэн шүү дээ гэж амьдарч байна. Нэг талдаа улаан бол улаан өнгөнд, цэнхэр бол цэнхэр өнгөнд уусан амьдрал ямар ч боломжгүй. А тэрийг их мундаг байна гэж ойлгож байгаа бол яг тэр үедээ чи зогсож ийн л гэж би хэлнэ. Энэ үедээ чи яг алдчих. Чи өнөөдөр энэний хүн гэж доромжлуулж агаад маргааш эннийх болчихжээ гэж гүтгүүлэх энэ бол одоо чиний энэ одоо салбарт ажиллаж амьдарч байгаа гэж чинь мөн чанар нь энэ. Өөрөөр хэлэх юм бол нэг өнгөнд л автаж уусаад эхлэх юм бол эн чинь нөгөө нийгэмд мэдээлэл түгээх олон ургалж үзлэр байх гэдэг агуулгаас хальж гарч байгаа. Өөрөөр хэлэх юм бол нөгөө тарих угаалт. Тий, тулгалт тий. Тий нөгөө технологичсон сэтгүүл зүй гэдгийг л хийж эхэлж ийн л гэсэн үг болно. Тэгэхээр би бас нөгөө талдаа бол нөгөө хүмүүсийн гомдоод байдаг юмд би баярлалаа шүү дээ. Нөгөө өдөр болгон шууд хипер хөдөлдөг болохоор өдөр болгон нөгөө reaction гэдэг чинь шууд тэр. Энэ одоо өчигдөр тэрийг магтаа сууж ирсэн чи өнөөдөр одоо дүүдгийг одоо оромжилсан сууж ямар үгүй энэ одоо нөгөө мөнгө төгрөгийг нөгөөгүй байх таа гэл. Тэгэхээр нь баярлалаа явчихдаг. Ингэж харагдаж байгаа юм болоо. Хоёр дахь асуудал бол юу юм бэ гэхээр их гоё бас санагдана. Нийгмийн нэг хэсэгт нь. Өдөр болгон одоо зурагтаар гаргал. Нэх амир одоолны танилж гэдэг юм уу. Би ерөөсөө тийм агуулгыг амьдралд авч үзээгүй л дээ. Ажиллаа л хийж байгаа гэдэг тийм мэдрэмжээрлийн төрж байгаа. Тэгэхээр нийгмийн нэг хэсэгт нь тийм их гоё санагдана. Амархан санагдана. Тэгээд ийм зам руу яаж хялбар аргаар ирэх вэ гэдэг алхмуудыг хийж эхэлж байгаа. Яавал одоо ингээд өдөр болгон зурагтаар гардаг болох вэ? За зурагтаар гардаг болчвол би ингэн гэдэг тийм төсөөллүүд нь их өндөрт. Би ингээд байн хүнд танигдаал эхлэх юм бол надад улс төр ойрхон болно. Хүнд танигдаал гэх юм бол надад бизнес ойрхон болно гэдэг ийм явц агуулгаар хандаж эхэлж байгаа. Тэгээ энэ ерөөсөө тийм биш л дээ. Энэ тийм танд харагдаж байгаа шиг тийм амархан таатай биш. Одоо өнөөдөр жишээ нь нэвтрүүлгээ хөтлөөл гараад ирэхэд нэг хүүхдийн хандивын мөнгө цуглахгүй махцуулгааж явах бол тэр зовлонтой мэдрэмжийг чинь хүн гэрлүүгээ авах болчих. Хайчиж бас чадахгүй шүү дээ гэж явчих. Тэгээ маргааш өглөө бас нэг тэдэн төгрөг орхолоо дансанд нь гэдэг юмаа ингээл тэгээд ор. Нэг дэх асуудал. Хоёр дахь нь зүгээр л одоо байж байгаа мэдээллийг дамжуулаад өнгөрөхний хэлбэр ойлгож ухаад алхам хийгээсэ гэдэг ийм нийгмийн өдөөлтийг ингэж одоо ноцоож өгөх чинь бас нэг дахин хэлбэр гэж. Тийм. Энэ бас тийм амархан биш. Дандаа ерөөсө хардагдана, сэрдэгдэн, дарамтлагдана, одоо доромжлогдно, гүтгэгдэн. Ийм юмаа одоо давхгүй бол тэг бас маш хэцүү болно. Одоо сүүлийн үед бас энэ ялангуяа шинэ залуу дүүнер маань нэг тиймэрхүү болж ийн. Ингээ янз янзын нөгөө коммент реакшн их өндөрт болчихсон. Янз янзын сэтгэлдлүүдэд ерөөсө болж игэл өнгөрөхгүй л тайлбар хийдэг болсон. Шаардлага байхгүй л дээ. Би бол тэгж боддог. Хараад өнгөрч. Ерөөсө ямар ч шаардлага байхгүй. Тэр хүний л үзэл бодол. Би бүр их тийм хэцүү хүнд одоо ар гэрэл үр хүүхд рүү орж ирсэн доромжлол энтрийг бол үнэхээр одоо бүр өмнөөс нь юм хэлмээр санагдаад ах юм бол хинбэ гэдгийг нь зүгээр сэтгэлдээ жоохон дүрслээ зурчдаг. Тэгэхээр их зөөлөн бот. За энэ сэтгэлдлийг бичиж байгаа хүн ийм комент оруулж байгаа хүн хэн байж болох вэ гэдэг ингээд зүгээр дүрсэлдэг байхгүй. Зурдаг. Тэгэхээр нэг алиэл гар байж таарж байгаа юм л та гэдэг ингээд зураад тэгээд болчтой. Ерөөсөө тэр эхний ээлжинд бол энэ салбарт ажиллаж амьдрах гэж байгаа ер нь одоо энэ салбарын одоо нэг эдисэн болоод явнаа мундаг сайн болно гэж бодож байгаа залуучуудад би хандаж хэлэхэд бол тэр коммент реакшн гэдэг юм бол ерөөсөө хэрэггүй юм байна. Энд тийм сэтгэгдэл дэмзэглэдэг эсвэл хүмүүсийн хэлж байгаа тэр агуулга хандлагуудад одоо тийм мэдрэг ханддаг байдлууд бол ерөөсөө шаардлагагүй. Хүн чинь тэгэл өчнөөн зүйлийн одоо дайралт, гүтгэлэг, доромжлол юм сонсно. Гिचэдэл тэр дундаас ч бас зөвлөгөө болоод ирчих юмнууд бас гараад ирнэ, тий? Ялгасаалах юм. Авах ч юм бас гараад ирнэ. Тийм байдлаар жоохон хөнгөн хүлээгээд авчулах зүгээр. Тэгээ гурав дахь нэг асуудлын ажил хийх нэг асуудал юу вэ гэхээр муухар дарамтууд.
Энд өнөөдөр мэдээллийн ийм сайтн дээр ийм мэдээлэл тавигдсан байна. За энэ их сурвалж нь ийм мэдээллийн сайт байлаа. За ингээд энийг ТV телевиз Монгол контент нэвтрүүлгээр одоо би дамжуулагч хийж байгаа шүү дээ. Дамжуулж өгч байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэнгүүт л дөрөөсөн нөгөөдхий чинь би хийцэн мэтийн дарамт гарч байна. Айгу муухраар дарамт. Одоо ингээд би 10-аад жил болж байна. Ерөөсөө л нөгөөдхий янзлуулж чадахгүй. Хамарны салт гэх чинь ингээд байхгүй. Зүгээр ажиллаас гүүгээ гараад ирж хахтал яг ингээд 3-ын дундуур турбаа татчихж байгаа шүү дээ. Тэгээ савж унаас эрэхтэл имлэгдэр. Тэгээ одоо эн чинь ингээд ямар ч хэлбэрт ингээд юм гуншаан арилахгүй ингэж хийгдсэн. Өчнөө янзлууллаа л та тэр чинь. Тэгээ тийм үуч болно. Тэгэл одоо ээлдэг бусын хутга, мис буу, шийдэм ийш тийш нь авч цугцсан, дарамтлсан одоо тийм хандлага бол одоо харьцангуй багасж байгаа. Гэхдээ мэрсэр байгаа. Тэр байгаануудыг нь би бас болчихж гэж хэлмээр. Тэгээ болчихж чинь ийм байдлаар асуудал шийддэг те ийм одоо нахаал үе ч юм зүгээр мэдээж байгаа хүнийг одоо тэгж яах вэ те. Тий. Нэг зүйлийг бас ойлгоод авчих хэрэгтэй. Хүмүүс одоо намайг одоо маах ч гэсэн хэлж байгаа. Би дүүгээ бас мундаг сэтгүүлч гэж боддог. Тэгээд нэвтрүүлэхтэй урилаад. Ер нь яг тулсан газар бол би сэтгүүлч биш юм байна шүү дээ. Сэтгүүлч гэдэг чинь хийм бихэр нөгөө сэтгэж байгаа. Хамгийн гол нь сэтгүүлчийн бүтээлийн үр дүн юу юм бэ гэхээр зэрэг одоо шийдэл байна. За сэтгүүлчийн одоо бүтээл нь тэр өөрийнх нь автор нь энэ хүний одоо бүтээл мөн гэдгийг баталж байгаа чинь юу юм гэхээр хөдөлмөр байна. Тэр надаас бол аль нь ч байдгүй байхгүй. Би сэтгэж нийгэмд одоо асуудал хүндсэн эсвэл одоо соён гэгэрүүлсэн сурвалжлага нийтлэлүүдийг нэгийг ч бичиж утсангүй. Би нэг ч одоо мэдээ сурвалжлагын араас асуудал шийдэх гэж явж утсангүй. Би нэг ч асуудлын үр дүн гүйцэх гэж эцсийн ухрах гэж одоо тэмцэн штэ. Одоо нөгөө заргийн өнрөөсөх ч юм уу одоо ингэж явж утсангүй. Би жинхэнэ сэтгүүлчдийн мэдээллийг дамжуулж байгаа дамжуулагч байхгүй. Тэгээ би энийг л хэлээд байгаа юм л да. Одоо та жишээ нь нэг өдөр за одоо юу гэдэг Монгол Улсын гавьяа жүжигчин Жавхлангийн тоглолт хөтлөх боллоо. Монгол бүхий өргөнд тоглолт боллоо. Тэр тоглолтод оролцож байгаа дуучдыг, уран бүтээлчдийг та зарлаж тайзан дээр гаргаж ирж байгаа. За ингээд та бүхнийхээ өмнө Монгол Улсын гавьяа жүжигчин дуучин Жавхлан Гурья гэхдээ та дуучин болчихно гэж байхгүй зү. Байхгүй шүү дээ. Тэгэхээр та хөтлөгчөрөө байж байгаа. Хөтлөгчөрөө байж байгаа. Ялгаа ирж байгаа. Ялгаа нь. Тэгэхээр одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа усууч гэсэн бодоод авчих хэрэгтэй. Жинхэнэ сэтгүүлч гэж хийм бэ гэхээр зурагтаар олон гарсан биш байхгүй. Жинхэнэ сэтгүүлч гэдэг огт ганц ч гарахгүй ч байж болно. Тэр бичдэг, боддог, сэтгэдэг, ухдаг, баримтад түшгэлдэг, ярьдаг тийм. Ерөөсө гол нь юу юм бэ гэхээр зэрэг нийгэмд дандаа асуудал шийдэл гэсэн хоёр үгний араас явдаг. Үр дүнгийн араас зүтгэж идэг тэр зүтгэлийг хэлж байна. Тийм зүтгэлтэй хүмүүс бол маш дуугай, маш чимээгүй, маш даруухан хөдөлмөрлж байна. За яг би өөр дөрөв жишээ авах гэж. Над мэд шиг одоо өдөр болгоны эфирт ийм далдааж идэг үүд нь бол одоо яг сэтгүүлч шүү. Гэхдээ би ганцаараа биш. Надтай адилхан олон байна. Ерөн зүгээр микрофон барьсан тий хүний амруу ингээл одоо бараг чихэнгээ алдсан тий нэг юм улаан лайвчин ингээл тэр болгон бол үнэхээр өстө уушиг зүрхний сэтгүүлч гэж хэлэхэд бол хэцүү байхгүй. За би энэ хэвлэлийн салбарт 20 жил ажиллаж байна хаа. Гэхдээ би яг шууд хэлий танил барж байгаа. Би сэтгүүлч болж амжиг байгаа шүү. Ерөн зүгээр болчихсон гэдэг мөрөөдөлтөй болж чадахгүй юм шиг үлээ. Одоо энэ Монгол хүний хүн чанараар нь одоо дүүгийн бодлоор ямар байна? Бигээл одоо бас өөр гэсэн бодолтой. Тий. Одоо энэ миний баг байснаа Монгол хүний хүн чанараар одоо таныхтай битгий бидний үеийн одоо өсөж исэн ахуйтай бол одоо хүн чанар харьцуулах боломжгүй шүү дээ. Боломжгүй. Тэр үе ийм байгаагүй шүү дээ. Байгаагүй шүү. Яг өдөр болгон улс орон одоо болох болохгүй асуудлаа ярьж ин тэгэхдээ болж байгаа шүү дээ. Хизээ юм биш. 5 жилийн өмнө бид яаж амьдарч ил 10 жилийн өмнө ямар ил 20 жилийн өмнө ямар байлаатай харьцуулахад одоо энэ цонхоор харагдаж байгаа энэ хөгжил цэцгэлэлт чинь болов байгаагүй шүү дээ. Гэхдээ энэ их өндөр олон давхар байшингууд энэ их төвчрсэн олон үнэтэй жибэн дотор одоо ингээд харахаар надад юу харагддгийг хэрэг хаа одоо шууд ийм хоосон бие харагддаг байхгүй. Мэдж байхгүй. Одоо тий нөгөө сүнсийг ийсэн гэдэг шиг болсон байхгүй юу. Тэг бүгд биш нийтээр биш. Ялангуяа манай хөдөөнийх нь бодогдож байгаа бодолтой. Хөдөөнийх нь ахуйд бол бас үнэхээр тэр чанараа хатгалаад явж байгаа тэр нарийн мэдрэмжүүд байна. Яг энэ суурин хэв шинжд байна шүү дээ ерөөсөө. Алхуулт юм. Үнэхээр эмзэг болт юм байна. Монгол хүний мөн чанар, хүн чанар гэдэг юм бол одоо ёстой байхгүй. Асар муухай. Одоо яг залуучуудад ингэж хэлж яхад одоо билгээд нэг ахтана хэлж шээ. Ах мөн залуу нас гэдэг бол мөнгөийг л өрдөг юм байна. Сайхан машин унах, сайхан хувцлах, брэнд өмсөх,
ястай үнэхээр даруй байсан. Хүн ер нь карманда мөнгөгүй лиценз тэр балардгийн байна лээ гэдэг нэг хатаа нэг ярьж байсан те. Тэгэхээр зүгээр залуучууд хандаж байгаа болохоор бас нэг яг би нөгөө нэвтрүүлгийн өмнө бас хахтагаа ер нь ярьж исэн юм л да. Тий. Залуучуудаа бас нэг зүйл дуулцдаг. Тэгээд яг зүгээр одоо нөгөө хүмүүсийг бас нэг ямар шуналтай байх юм шиг юмд нь урайлаад байгаа хэлбэр болчихгүй дээ гэж бас эмзэгэлтий. Ер нь бол хүн бол одоо өөр өөрийн өгөгдлүүд нь өөр өөр байгаа. Гэхдээ миний хувьд бол тэр мөнгөгүй байх мэдрэмжээс яг ингээд зүрхэндээ голдоо ортол ингээд айдсан юм байхгүй. Тэг ялангуяа тийм өвчин зовлонгийн өмнө хүн биш тийм карма хоосон халаас хоосон юучгүй байна. Тий. Ер нь одоо хувхаа гар дээрээ тавьсан одоо 5 төгрөггүй өвчнөд очиж тулна гэдэг бол үнэхээр ёстой шившиг шүү. Хаашаа харж яах вэ гэдэг мэдрэмж бол үнэхээр сонь. Аимшигтэй юм тэр байхгүй. Нэг тэнгэрийн холд газар хатуу гэдэг л мөнгөгүй хүн ер нь юу ч туулж болно. Тэр жаргал цэнгэлийн одоо юу гэдэг тийм манайхан одоо юу гэдэг найзын төрсөн өдөр одоо уг нь урьсын заавал эргээд идэх одоо очихоор мөнгөгүй хатах юм одоо яаж хоосооч гэдэг. Үгүй наа чи имзэглэл юусэн биш. Чамайг одоо найз нөхөр мөнгө гэж итгээд тэр хүн төрсөн өдөртөө урьсан бол чамаас юм харахгүйгээр л урьсан байж таараа. Ирэх ёстой хүн. Ирэх ёстой хүн гэдгээ ойлгож онжил чамд тэр урилга ирж байгаа гэсэн үг. Ер нь бүх юм тэр ямар ч асуудал одоо тэр зовлон бэрхшээлийг бол хүн мөнгөгүйгээр ингээд за хааштай байхгүй юм чинь гэдэг байдлаараа даван туулчих тийм байж лээ. Нэг юм их л болтгүй яах. Үнэхээр тэр өвчнгүй шүү дээ тэр амир. За ялангуяа хүний нутагт халаас хоосон тэг хүн өвчтөй хүний хажууд ингээд бүлтгэнээ зогсох бол амир байхгүй. Би тэрнээс хойш тэр ер нь мөнгөгүй байх гэдэгс үргэлжлээ. Яг голтой ортол айдаг. Тэгээ энийг бол одоо зарим найз нөхдүүд одоо ойр тойрныхан ч гэсэн айгүй шуналтай гэдэг юм мэдрэмжээр бас харддаг юм шиг байна. Чин дайраад туулаад өнгөрцөн би л мэдхээс биш. Эсвэл надтай адилхан тэр зовлонгийн ард гарсан хүн л ойлгохоос биш зүгээр бодлороо дүгнээд тим юм гэдэг дүгнэлтийг өгчөж болох юм бол биш шүү. Тим амархан ч бас хариулт нь ойрхон байж идэг юм биш. Тэр би ерөөсөө л одоо манад байгаагүй хандлагалд дэлхийд бол байж. Одоо Солонгост би бас нэлээд удсан. Солонгос бол зайлшгүй эрүүл мэндийн хуримтлал гэдэг юм бол нөхцөлд үүсдэг хөв бүнд. Одоо хүн ингээд охиноо хадамд авчиж өгтөө хүргнээсээ асуудаг цөөн хэд асуултын нэг нь юм шүү дээ. Чи эмчилгээний эрүүл мэндийн асуудал үүсгэд хуримтлуулсан хуримтлал байна гэж. Одоо манай машин байрсаа маш ухал байх. Байна. Тэгээ үүн дээр одоо гол чухал юм энэ байна. Манайх ерөөс тийм байдаг. Тэр ерөөсөө л нэг монголчуудын нэг хандлага тэр багш. Байгаагаараа өнөөдөр л болоо гэдэг юм. Тэгтэл тэр чинь хилж ирдэг байхгүй. Банкэл зөв нэг өглөө сайхан унтаал сэрсэн хүмүүс дээр ингээд ертөнцийн төгсгөл ингээд өөрөө ирцэн байж байгааг бол таахарахгүй шүү дээ. Би амар өсөө. Тэр нөгөө залуу хүнч байсан үе, эд нөгөө божигнуулна гэдэг шиг байсан үе. Тэгэл одоо юу гэдэг нөгөө бизнесийн байгууллагууд реклам сурчлагын чинь зүгээр ингээл хэвээр чигтэйхэн сайхан байсан үе байхгүй. Спонсорууд энэ олж ирсэн үе. Тий, одоо та бүхэн одоо нэвтрүүлэх дээр энэ сайхан ундаа ингээл яриад сууж ирсэн ийм караоке ингээл дэмжүүлсэн сууж байна. Тэр үе мөч чинь бол надад одоо өнгөрч байгаа юм шиг баг 5-6 юм аж ахуйн гэж байгууллагууд ингээд игэндэг байлаа шүү дээ. Тэгээ яадгүй хэр нэг амар одоо шууд хэлэхэд өөрийгөө хэлэхэд нэг юм өсгийн үлэн зангаа дараагүй дураг. Олон хүүхэдтэй бас нэг юм өссөн болоод тэр юм. Өөр л ингээл нэг юм хаанаасаа буугаад ирсэн баян газар нэг юм бурхны бүр толсон. Нэг жээж бай. Хүн болгоны өсөн хүслийг биелүүлдэг баг бэрд юм аашаа юусоо яг ингэс харин тэг шүү дээ. Өсөх хинд юу хэрэг хаана ямар асуудал туллаа гэнэ бэлгээ бол ерөөс асуудалгүй шийддэг.
Тэгэхээр тэр үедээ бол өстой тэр нэр хүнд мөнд одоо тэр юу гэдэг нь те хүний хайлан болдог шүү дээ тэр хүрээл дундаа. Тэгээд Яста үнэхээр можик. Бэлгээс ёо яста байвал ямар ч асуудал бас бэлгээгээс нэг асуугач. Цаан ч л найдвартай гэдэг найзуудын дундах яриа мэрэ. найдвар нь байж л гэдэг. Байж. Тасгээд асуудалтай тулахаар хүн хинтээ очиж тулдаг гээ. Гав ганцаар очиж тулдаг шүү дээ. Хинч байхгүй. Хинч байдгүй шүү дээ. Хинч байдгүй. Тэндээс би одоо нэг амар гомдчих байгааг. Ямар муухан байд нэр гэдэг бодолч авч байгаагүй. Би зүгээр л өөрөө тийм худлаа хурамч ертөнцийг өөрөө үүсгээл тийм дотроо л дүр бүтээгээл хоос амьдэрсэн гэж шүү дээ. Өөрөө л шал худлаа амьдэрсэн. Тэрний ч үр дагавар юм шүү дээ. Өөр би хиндэ юу ярих юм? Энэ миний үүсгэсэн л хүрээлж шүү дээ. Би болгосон миний бойжулсан орон зай. Тэндээ би өөрөө хизээч байхгүй бэлгээгээ бүтээсэн ийм л байсан. Одоо монголоор хэлэх ганц үг гэдэг шүү дээ. Хохино гэж. Би яг энийг өөртөө хэлээл зогсож байна. Яг тас гээл юмны өмнө очиод тулахад амар ихгүй. Чин зүгээр нэг өдөр 10 сая төгрөгийн тариа хийх эмчилгээ бичгтэй дэдэг хүний нүдэд тийм амьдулчих гээд байна. Би гараад метронд суугаад нөгөө түрээсэлж байгаа байрандаа хүрэх мөнгөгүй байж ах чинь одоо аим шиг үстэй. Аим шиг. Тэгээ ёстой сонин юм тэр юм лээ. Тэр дунд ч юм болвол тэгэл ингээл амьдралын юм шигшилтүүд бас гоё явагдана. Ойчин. Тэгэл унж усаал явна. За ийм тийм болж гинэ гэдэг мэдрэмж ирээд бүр ерөөсөө миний огт тоодгүй, огт анзаарч байгаагүй иймчтэй ойлгохгүй дураагчтэй гэж бодож исэн чинь яг тэгэл асуудын хамгийн өмнө ингээл гүйж мах тэр мэдрэмжүүд аягүй сонин шүү. Тэр үед хинч биш тоохгүй байсан хүн. Айгүй сонин тэгэл одоо нийтэн зугаатсан зингэн ингээл баар сав мав болно тий. Би бодод нэг найзгаа амар сандаг байхгүй. Одоо болчих тэр ингээд гэр бүлийнхээ хүрээнд ухаантай хүн гэж тийм байна л да. Дэх нь шин баар нэгдэд. За залуучууд орж үзэхэр боллоо. Тухайн үед тэгсэн чинь нээлт нь одоо тухайн үедээ л бараг 50-60 мянган төгрөгийн илүү такстай. Тэгээ ширээн дээрээ бас одоо ингээд юмнуудтай. Тэр таксныхаа үн багтцсан энэ төр гээд. Тэгээ бид орох гэж явж байгаад тэгээ надад байсан мөнгө болохоор 6 хүний такси мөнгө байгаад бид нар явж байгаа 8 л байгаа. Тэгээ тэрийгэ мэдхгүй хэдэн төгрөгийн такстайг нь мэдхгүй ороод нөгөө уух идэх юм нь болохоор тэр такста багтцсан гэхээр 8 л явж очиод над мөнгөтөө бий байсан учраас шийдвэр над дээр үлдэж байгаа юм. Миний шийдвэрээр би хоёрыг нь одоо муугаагаар хэлэхэд жийж үлдээж байгаа байхгүй. 8 л явж байгаа 6 нь орж байгаа. Хоёрыгоо жийж үлдээж байгаа юм. Тэгээ өнөөдөр ингээд нөгөө баруун зүү хоёр суган дор байгаа хоёр нөхөр тэр хоёр шүү дээ. Нөгөө үлдээсэн. Сонин байгуул соржаантай бол энэ амьдрал. Сан тий. Миний жинхэнэ топ нөхрийн 1 2 шүү гэж ирэмбэлж хагаад тоолоод оруулсан одоо надтай нийлсэн 5 6 нь алахгүй шүү дээ. Алга. Үлдээсэн хоёр байж. Тий, бараахгүй. Гэхдээ би хараад толоос хараад баярлт юм уу сайн сайхан явж байна, гоё явж байна. Үсээ тийм сэргэлэн мундаг явах нь тодорхой байсан залуучууд ийм байна. Тэгээд энэ юу юм бэ гэхээр зэрэг би нэг сургаж чадахгүй яхаа гэдэг идэх чинь байхгүй. Би өөрөө тантай хүн чанар мөн чанарыг тэгэхээр ярих боломжгүй болчихсон. Цагтаа би алдаж гээж явж исэн хүн байхгүй юу та. Тэгэхээр би бас ярихад их өрөөсгөл болж штеп. Ийм байсан байхгүй. Билгээ яг ингэж явж исэн. Амар. Одоо бүр хүүхэд насны юм бицтэй, залуу насны өнгөрөөл бицтэй гэдэг бодол мянган одоо өөрийн зөвтгөл байж болох ч гэсэн ингээл гогдцсон тэр юм чинь ингээл салахгүй штеп. Байгаа л. Ихнэр өвдсөн байж хад хин гүйж юу. Хүн ойрол гүйжсэн. Нааш цааш асуудал хэн зохицуулж ив. Хүн ойрол байсан шүү дээ. Тажихмаар суугаал, миний өмнөөс ойлцсон, мэдээлэл хийгээл, тэмдэглэлийн урд хийцэн, хандуу гуйцсан, алей царайлцсан. Нөгөө арцаатал тойрж исэн нөгөө нэг 6 байдгүй. Атманууд байхгүй. Ер нь бол залуучуудад би хандаж хэлээд байгаа нь тэр шүү. Ер нь л ихний тулцсан зовлон дээр чи цороо ганцаар очно, шав шалт очно. Энийг юусоо мэдчих хэрэгтэй. Чи амьдрал мөө. Өнөөдөр ингээд одоо битээр золбоо тахтайгаа яриа сууж байгаа битээр хорвоогийн жамын үнд гүцэтгэл нэг өдөр нэр мөр үлдээгээл явах байх. Үр хөвгтдээ сайн сайхан зөв шударга явсан бол нэг нэр мөр хоёр үлдэх байх. Өөр юу байх вэ? Ганц юм юу юм бэ гэхээр миний хэлээд байгаа л тэр баг шүү дээ. Энийг өста байнгын тооцоололд бол үргэлж бодож байгаа шүү дээ. Би нөхцөлд тийм. Манай ихчдийн хүн байсан байхгүй. Ингээл
оюутан байж хат чинь нөгөө гэрээс мөнгө төгрөг гэж нэг ирэх юм байхгүй. Автобусны билетний мөнгө гэдэг нэг сард ирдэг. Тэр нь нэг оюутны виза картн дээр ингээ наачдаг юм ялгал наалт байсан. Тэрийг нэг 4600 төгрөгөөр авдаг. Тэгээ ээж аав хоёр чинь тэр нэг олон хүүхэдтэй айл чинь тийм боломж авахгүй хүүхдэд сард нэг автобусны мөнгө л явуулна. Тэгтээ нэг 5000 төгрөг явуулахаар манай их ч одоо нэг 600 төгрөгийг аваад өрөхгүй номны цэцвэр хийгээ авчирчдаг. Яг ч дараа нь толгой шүд өвт. Одоо том ихтэй. Тий том ихч. Тэгэхээр юмний мөнгөгүй яах. Тэгсэн мөртлөө манай ихч үлснэ гэж талхны мөнгө хадгалдаггүй байсан. Би тэрийг ингээ амар хожиг ойлгож байгаа. Яа, начист бушуухан мэдмээр юм бэ. Тань тийм бол. Шинэ 5000 төгрөгийн хариултыг аваад номны цэцвэр хийгээд ингээ тавьчихдаг. Гүй их чинь 100 төгрөг өгч. 200 төгрөг өгч. Яа, гүй чи тэр ингээ явж чинь. Чи шүдч өвддөг шүү дээ. Эцчивд шүү дээ. Чи юугаар чамд мөнгө гэж авч өгөх. Чи толгой хөдлөөгөл дараагаар ордог. Чамд ямар авч өгөх. Тэр үлсвэл гэдэг ойлголт байхгүй шүү дээ. Үлсэхгүй тийм Монгол хүн бол. Тэг бид нар тэг олуулаа болохоор тэр хоорондоо тийм янз янз юм их олныг би тэр хичээсээ их тийм олон юм. Том өчөө сургаад мундаг сургаад амар даагууш. Одоо наадхыг чи яг сонссон хүн бол ер нь хин ч гэсэн үзчихвэл хэрэгжүүлмээр юм байна. За эрүүл мэндэд хэзээ ч хэрэгтэй гэдэг юм фон нөхцөл шүү. Энэ бол яг амьдралын дүр шүү. Заавал байх ёстой. Гэхдээ тэгэл өвдөхгүй бол сайн л үстэй. Сайн л үстэй хадгалж. Танд үрээгүй хуримтлал үлдлээ гэсэн үг шүү дээ. Тий. Өвдөхгүй бол сайн л үстэй. Тийм юмтай заавал тулан шүү та нар гэж би занлаг хэлж байгаа юм биш шүү дээ. Нөгөө байх ёстой юм шүү. Энэ зөв шүү л гэдгийг л хэлж байгаа юм. А хэрвээ тулчвал хэцүү байдаг юм билээ гэдгийг би мэддэг учраас хэлж байгаа. Одоо миний яг доотлын дүү байна. Одоо нөгөө цагдаагийн албаагч гэдэг. Би тэр энэ оюутны утганд бас байлаа. Энэ оюутны арслантай гүүрний агталт ингээд оюутан гоёл гэдэг юм үс цэцдэг газар байсан юм. Яг оюутан гоёл гэдэг гэхээр энэ санхүү эдийн засгийн сургуулийн хажууд байхгүй. Оюутнуудын үсийг 500 төгрөгөөр засдаг. Нэг өдөр амралтын өдөр болоод би мөнгөгүй. Манай дүү 500 төгрөгтэй байна. Амар өлсөд идэг. Оюутан ч олон юм боддггүй лээ шүү дээ. Зөвхөн хоол бодож байгаа шүү дээ. Өлсөд идэг. Тэгээ 500 төгрөгтөө яг аршаа гарах юм бол Монгол бүх гээд айгүй гоё хуушуурны газар. Нэг хуушуур нь 120 төгрөг гээд. Тэгээ 480 төгрөгөөр 4 хуушуур авахаар том ханзар хуушуур ирнэ. Тэгээ мань хоёр ингээ болчих واخгүй. Би нөгөөдгийг өстө гуйлаа. За үзэж гинүү заяа гэлтгсэн. Амар өсөж чинь л гэлдэг чинь. Чамд мөнгө байгаа их одоо харин нөгөө 500 төгрөг л байгаа шүү дээ гэлдэг чинь. Хоёлаа наатах чинь Монгол бүхөрөд 2 хуушуур аваач. Гэтгч тэгсний манай дүү бас тэгжсэн баг. Харин тий өмнө хуушуур хөтөл сайхсан. Амар өсөж байна. Тэгтээс үс сургацсан байх. Үсээс байх яах вэ тэгж байгаа шүү дээ. Цаа гарч үсээс сул. Миний өлсцэн ямар гаднаасаараа мэддэг юм шиг. Тэгээ гараад. Яаж мэддэг вэ? Нэр одоо ингээ ботхоор тэрний өлсцэн бол хүнд мэддэггүй шүү дээ. А усургацсан бол мэддэгтэй байгаа. Мэддэгтэй. Тийм амар. Тэр чин ийм жижиг юм шиг хэрнээ өөрөө бодоол одоо шийдвэрээ гаргаж байгаа мэд боловч миний аав ээжийн хүүхдүүдтэй үггүйгээр үлдээжсэн би сод бодол явж байгаа. Би тэгж итгэдэг. Ер нь тэгж боддог. Яг чи өлсөж байгаа үед өсч ургацсан байвал үсээд суулын шүү гэж хэлээгүй боловч ингэж ойлголцсон л байхгүй. Ингэж ойлголцсон л байна. Миний хүү үргэлж нэг цитрамон аваад уучих 300 төгрөг байлгаж байгаарай. Хадгалж байгаарай гэд ингээд тэр чинь ингээд амьдралаараа өгцөн л хүмүүжл философи нь байна. Үгээр бол хэлээгүй шин. Заавал ингэ шүү гэж одоо та битээр ярьж байгаа шиг хэлсэн юм байхгүй. Тэг хөөрхий тэгэл нэг олон хүүхдүүдийг наан цаан нуучрыг олж өсгөхдөл яг тийм л нөхцлөөр хүмүүжүүлсэн юм лээ. Одоо хүмүүс бол ингэж залбаадах энэ үхэндээ одоо хоёлаа ярьж байгаа юм чинь амаасных янз янзын байдлаар харан дүгнэн. За нөгөө комментийн хөтлөгч бэлгээ гэдгийг бол нэг юм дүрлэлсэн, довтолсон, давшилсан одоо нөгөө характер харизмын хувьд бол нэг юм ширүүн дөрүүн гэдэг ингэ бодно. Энэ нь бол юу юм гэхээр хүнд ийм олон өнгөл байж идэг шүү дээ. Хүн чинь маш олон өнгөт. Энэ ажил мэргэжил миний төр нэвтрүүлэг хөтлөж байгаа өнгө чинь бол надаас гарч байгаа нэг л өнгө байна. Би яг Монгол комментиг хөтэлдэг шигэ гэртээрээ хүүтэйгээ харьцаж чадахгүй ч тийм. Бид нартай ч ихэнх харьцдаг байсан. Тийм байх. Амьдрал дээр бол арчаагүй зөөлөн байгаа байхгүй. Би одоо энэ олон эрэгтэйдүү доороо дагуулад олон дүү байна шүү дээ. Тэр 4-5 залуучуудтай би өдий хүртэл одоо энэ 40 хүртэл насанд бол ам зурч одоо хатуу маргалцсан түүх байхгүй байна.
нэгэнд нь би нэг удаа гарталгаж үзье. Нэгтээ нь би хатуу хамзурч үзв. Одоо би баг дүүтэйгээ баг одоо талигчтайгаа би их нэртэйгээ 2008 онд танилцж илээ. Тэрнээс хойш 8 онд би 3 дугаар ангийн хүүхдэд авчирч их нэртэйгээ хамт хажуу руу хөлслөөд ингээд яваад нэг өөрийн тэр Цэргийн хотгон гэдэг газар нэг байртай болоод тэрнээс хойш яваад ингээд 2008 оноос хойш явж ийн гэд ингээд бодохоор ч одоо баг дүүтэй гэхэд би одоо баг 20 жил хамт амьдарч байна. Тэгэхээр ерөөсөө л энэ амьдрал өөрөө тэр чигээр нэг жоохон хэмжээний бага хэмжээний ухаан суурьтай юм бэл. Энэ залуучууд ч дандаа надад загнуулахгүй дандаа зөв сайхан байх боломжгүй шүү дээ. Боломжгүй шүү. Энэ ирчүүд чинь тийм үстэй. Тий. Тэгтээ бүгд одоо надаас айдаг. Үргэлж зодуулж исэн мэт, үргэлж загнуулдаг мэтэр ийм айддаг тусгай холоож байсан гэдэг. Энэ нь одоо нөгөө би бас нэг өөрөөрөө олзуурхаад идэв бас нэг ийм жоохон зөөлөн хүчний бодлогоор бадсан юм уу даа л гэж боддоо шүү дээ. Ингээл битэрийн характер адилхан. Надаас нэг дүү залуу миний үеийн одоо хөгшин ах вэ шүү дээ. Хизээч намайг чи гэж ганц удаа хэлэхгүй шүү дээ. Том ах агаа л гэл ингээл гүгээд байж. Одоо харахад бол амар нэг л насны зөрүүт. Нэг л насны зөрүүт. Тэрний доотлын дүү ч гэсэн тэр ахыгаа хизээч одоо мөгзөө гэж нэрээр нь дуучдаггүй. Дундах агаа. Том ах дундах гэл ингээл. Бид гурав гэхэд бол яг нэг жил дараалаад төрсэн. Бид гурав чинь ээжийнхээ мөн хамт чигээ ярил ярих шиг ярихаар одоо ойрхон л биш тийм. Ойрхон л биш. Би 2 настай мөн хөхдөг байсан байна. Манай дүү 1 настай бас мөн рүүгээ дараад байдаг хөхдөг. Дүнгэж улаан нялцгай амчин угаасаа мөнхдөг гэж урд. Тэгээ манай ээж хэлдэг байсан. Би олон хөхд өсгөж энэ 3 дээр л үнэхээр ядарсан. Яг нэг 2 хурж байгаа нэг юм ингээл өрөөсөөл чарлаад мөн рүү дараад байна. Нэг настай юм чи угаасаа улаан цагаан мөмнөөсөө гараагүй гэж дахиад нэг юм нялцгай юм байгаад тий. Хэрвээ тийм ойрхон байсан хэрнээ тийм ер нь бол амьдрал бол нэг жаахан ухаан жаахан хүндэл хоёр байхад тий болчтой байлээ тий. Би нэг өөр их олон юм одоо зөвлөж хэлэх юм алгалт өөрийнхөө л бодол юм чинь тэрийг л ярьж байгаа. За өнөөдрийн одоо эрхэм дүүтэйгээ ярих яриа ингээд битэр ер нь ярих салдгуундаа тавил гэх. Тийм. Үнжицэн байж байгаа хэвээр байлаа. Тийм үнжицэн байж. За жаахан багсахаа чанаа тавьчихвал за тэгээ бүр байх. Хагад дөрөв махаж чанчих юм бол за тэгээд ганц нэг бас нэг 50 г тавьчихвал салахгүй л дээ. Тэгээд тэр мэтчлээ одоо ингэсэн чинь одоо найруулагч маань одоо нэг үлдээ өгдөг. Найруулагч цагчин болчлоо гэдэг шиг бас найруулагч эндээс тохиод байна. Тэгээд за тэгээ ахын нэг бас нэг одоо жишээлбэл би бол одоо ингээд яг урлагаар ингээд амьдчихсан. Ямар нэгэн бизнес байхгүй. Одоо бас тэр бол ямар кино тоглохоос нэг жижиг геймтэй болчихсон гэсэн бодол төрдөг байхгүй. Тэгээ бол дүүгээ сонсоход бол бас одоо сэтгүүлчийн ажлын хажуугаар ТV комментиг хажуугаар бас нэг тийм жижиг бас нэг үйлдвэрлэл хийж хэлсэн. Тийм юм яах вэ? Тэр үйлдвэрлэлтэй нэг яриад өгөх юм байна. Янз янзын үйлдвэрлэл хийж байна. Олдтой омгтой байна тэр юу. Гайгүй хүн ер нь хөдлөөдөг бол болдог шүү байна. За. Ер нь бол телевиз өөрөө бас надад том боломж олгож өгдөг. Манай бүжигтэрт бол ёстой нөгөө хөхийн сайхныг л өгнө гэдэг шиг телевиз бол ёстой гар татчих. Тэрэнд нь ядарсандаа би тэгж байгаа юм биш. Зүгээр одоо яах вэ? Хөвдөө бас нэг цаг зав боломж олцоо болж ивэл бас нэг юм эхлүүлээд хийгээд үзье гэдэг тийм л бодлоор амьдарч ирсэн зарчим бол ах тантай яг адилхан шүү дээ. Шууд нэвтрүүлгээ хөтөлчихнө. Цаг зав гарвал одоо янз янзын одоо энэ мэтийн бүтээгдэхүүнүүдийг төгчүүлд одоо янз янзын лайвууд тий. Одоо таг тэр чинь тэнд таахч үе байна, зүрхч үе байна ингээд явж идэх шүү дээ. Сая эмээ хүн төрөг нь хэлж байгаа. Тэгээ одоо бараа бүтээгдэхүүн сурталчлах, танилцуулах, за тэгээд нөгөө им бэлтгэлүүд, дархлаа дэмжих юм одоо надаар зөндөө орж ирнэ. Тэгээ ингээд явна. Тэг би нэг жил 2 жилийн өмнө хаа Пүүжитг хоёлаа нөгөө кантоны үзэсгэлэн гэж болоод. Болдог шүү дээ жил болгон кантоны олон улсын үзэсгэлэн гэж болдог. Кантон пэр гэдэг.
тэр лүүнийг яваад эхлээд битэр их тийм сони юм руу орсон юм аа. Эхлээд хунцар аягны хэвлэгцээг хүрхийн ширээ шиг. Хүүст секундэд ингээ хэдэн зуун ширхэг ингээ хэвлэж чинь. Аягаа. Одоо бидний ярьдаг нөгөө 50 100-ийн аягнууд. Өө за. Тэгээ гаднаа хүссэн хэвлэлтэйг гаргадаг. Энэ өстө хөөрх юм байна гэсэн. Наа 50 аягны чи хэрэглээстэй супер юм чи. Энийг хоёлоо судлаа гэдэг ингээд яваад яасан чи. За манай зах зээл чин ингээд барьцсан бас монополтой байна гэсэн юм байна. Одоо манус дундуур нь орж одоо ямар ч амьсгал гагаарлах. Завсарлах. За. Дараа нь нөгөө эрүүл мэндийн салбар жаахан төгсгөлээд ингээд яваад идвэсэн. Эрүүл мэндийн салбарын ч бас надтай их ажиллана нөгөө ийм компаниуд энэ. Тэгсэн чинь тэд нар ковидын үеэр ноцтой асуудалд ортох нь юу гэсэн чинь Монгол улсад тариур тасраад балхардыг. Тариураа. Тийм нэг удаагийн нөгөө шприцнүүд тасраад балраад. За энэ ер нь бодчих юм байна да ингээ бодоо явж тэр их хөөрх юм гарч ирлээ. Бас энэ ч нэг ийм том бөмбөлгөн целлулоид шиг юм байна. Нэг ийм жижигхэн будааны нэг ширхэг шиг юм чинь ийм томоо шприц болчихсон юм шүү дээ. Халаагаал хөвлөл түлхэхээр. Өө за. Энэ бас болох юм байна гэдэг ингэсэн чинь. За тэр нь дахиад нөгөө монополууд нь барьцсан түүхтэй юм. Тэгээ сүүлд нь хоёлаа ярьж байгаад манай Пүүжигийн маань ихнэр одоо волейболын олон улсын хэмжээний мастер зэрэгтэй бас телевизийн диктор Синэг телевизийн мэдээний хөтлөгч тим эмэгтэй гэдэг. Тэгээ волейбол их сайн тоглоно. Хойно Оросд сургууль төгссөн нуруулаг тим эмэгтэй байт. Тэр ингээд байнгын ингээд тэмцээн оролдоонууд ороод идэх байхгүй. Нэг тэмцээнд орохоор л одоо нэг фотолог шорт одоо хувцас өмсөөл дараагийн тэмцээнд тэрийгэ дахин өмсөхгүй. Солино. Яг тэгэхгүй тэр чинь өөр тэмцээнс энэ чинь өөр тэмцээн тэр дээр чи ийм нэр бич ийм компани бичсэн байгаа. Энэ дээр чи ийм тэр чинь одоо юу гэдэг 40 нэмэх гэсэн тэмцээн байсан. Энэ чинь болохоор алдар тхийн тэмцээн. Тэмцээнээр өөр. Тэрөөс тэмцээнд орох болгонд бол юм сольж өмсөг болдог. За ингээд тэндээс чинь санаа гард юм байна. За энэ чинь юу вэ гэдэг ингэсэн чинь сүрх юм аа. Энэ бэлтгэлийн хувцас айгүй зүгээр юм билээ швах нэр. Энэ бэлтгэлийн хувцас бол маш зүгээр юм билээ. Тэгэд энэ өөрөө одоо бизнесийн хувьд ч гэсэн их тийм агуулга өндөртэй юм байна. За нэг амар бизнес ч байх нь. Үрхийн үйлдвэрлэл юм да. Нэг бизнес баг эмсээс болцсон сууж гинүү яаж нү яриад. Нэг үрхийн үйлдвэрлэл. Ягаад гэхээр хүүхдүүдэд их зөв сэтэл өгч юм гэж ойлгож байна. Гой бэлтгэлийн хувцас аав ээж нь ингээд гой бэлтгэлийн хувцас хийлгээд өөрт нь тааруулаад нэр усыг бичүүлээд дуртай номерыг цохуулаад ингээд өгцөн байж байгаа тийм гой шинэ бэлтгэлийн хувцас авсан хүүхд бол гэртээ уц тоглоод хөвтөд байхгүй тий. Байхгүй. Аав ээж нь тийм шинэ хувцас аваад очиход бөмбөг аваад гарна да. Тийм мэдрэмжийг бодсон байхгүй. Өстө гоё юм. Тийм. Тэгээ одоо болоогүй нэг айхтар одоо өндөр том лут болцсон юм алга тэгээд хоёр найз маань зүтгүүлээд явж ин тэгээд нэг одоо дахиад нэг 2 жилийн дараа тантай тэрийг ярихад бол өстө мундаг болцсон. Тэгэхэд өстө жинхэнэ юмсээс нэрээ бичүүлж нэг бэлтгэл хувцастай ол идээд үгүй. Танд өстө гоёг хийлгэж өгнө. Харин тийм гэсэн. Тэгэл явж байгаа шүү хаа. Одоо түүнээс нэг айхтар зарим усууд их айхтар баян сатгалан тарган болчлоо энэ төргээл боддیں۔ Зарим нь одоо ийм тийм гээл бол нам улс төртөө их холбоно, дарга удирдлагуудтай их холбоно. Яах вэ? Нөгөө хийж байгаа ажил мэргэжил хүссэн хүсээгүй очоо холбогдно. Тэрийг даах гад ажиллаж байгаа юм чи одоо шалчхан гоншгонод юу хүү. Тэгээ ерөн зүгээр бодтой байдлаа л танд одоо нуулгүй л ярьлаа. Болж байгаа сайхан байгаа. Тэгсэн багч бай, томч бай, дундч бай тэгээд өөрийнхөө хүслийг хийгээд нэг багад хувцас өмсүүлж хийвдэн чинь гоё шүү дээ. Тэр чин залуу нас байла 2013 онд эфирт анх нэвтрүүлгээ цацчаад 13 он хүртэл яваад 14 онд анхны хамтрагч гинтхэн явчихж байгаа шүү дээ чин зур төр юусоо 5 дахь хоёлаа ажил тараал хагас сайны өглөө байхгүй болчихоо шүү дээ. Тийм аюултай юм болвол тэгэл жил дараалал тэр цохилдууд чи ирээд. Анхны хамтрагч очоод бас нөгөө залуу ээжээс амьдралд юм үзэг байж байгаа л ихний том цохилт яг тэнд ирж байгаа юм л та. Тэгэж шүү. Тэр чин зүгээр нөгөө хүн том цохилт ирсэн шүү. Тав тэр шиг зэрэгцэж сууж байгаа л ажиллаа хийчихэл гараа явдаг шиг байгаагүй юм л та. Чин нөгөө тогоонд орцсон нөхөр ёстой нөгөө бүлээрээ хутгалдсан ийм найс нөхөр хүн унчих чин ёстой нэг амьдрал нэг юм зог гээд нэг ийм нэг саагж явжсэн жолоогоо татаад нэг үрд аршаага нэг эргэж харддаг юм лээ. Тэгэл тэрнээс хойш бол ерөөс үндэх үгүй. Дараа жил нь ихнэр яваал тэрний дараа жил маа унаал ингэж итэл чин сая ковид руу тулж ирэл ээж унаал тэр хооронд ч зөндөл юм болж юм л да.
Тэгээ миний тэр нөгөө яриад байгаа л ерөөсөө тэр юм баг. Хүн юу ч байж болно уу? Юутэй ч байж болно. Ер нь юу ч хүү байж болно. Гэхдээ ганцхан юмтай байх хэрэгтэй. Энэ бол эрүүл мэндтэй гэл байх хэрэгтэй. Тэгээ үүнийхээ төлөө л бүгд хичээх хэрэгтэй. За энэ бол зөвхөн нөгөө нэг одоо өөрийн хичээлээс гадна эдийн засгийн хичээл зүтгэл гэдэг юм их чухал болдог шүү. Энэ одоо өөрөө мянган мундаг байгаад энэ утаа унаар тий энэ орчны бохирдол энэ бидний ууч хэрглэж байгаа хүнс бүхэл юм хүссэн хүсээгүй тэр өвдөх гэдэг юм руу ч хөтлж аваач л энэ тий. Энийг сайхан боддог байгаасаа гэж би бас залуучуудтай хэлмээр байна. За тэгээд ахыг нэвтрүүлэгтээ өрсөнд маш их баярлалаа. Баярлалаа. Бүр нэг сайхан ярьж авлаа гэдэг нэг манай ярьж тэгсэн нэг үеийнхэн самгын ирчгэр нэг ингээд нэг үеийнхээ самгантаа нэг ингээд нэг данг цай тавьж байгаа нэг өдөрчин суучаал. За яваач гэхээр нэг яваа орохор. Бүр нэг сайхан ярьж авлаа гэж сууж идэх. Яг тэр шиг сайхан ярьж авдаг шиг. Тэгэхээр сайхан ярьж авлаа. Сайхан өөхтөн махагтлаа суугчлаа сайхан ярьдаг юм л та тэгээд. Энэ удаа сайхан уудаг жимсний ардалт үүтэй байх ярьлаа. Гоё юм даа шүү дээ. Ярих юмгүй гоё юм даа. За ингээд нэвтрүүлгийн цаг одоо нэгэнтээ одоо ингээд одоо дуусч байна. Тэгээд одоо эрхэм дүүгээ бас урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн юм хөтлөгч ахтайгаа ярьсанд баярлалаа. За баярлалаа. За өрсөнд баярлалаа. Баярлалаа. Тэгээд ахын бас энэ уудаг бас хоосон биш. Энэ уудаг жимсийг бас хүүдээ өчөд өгч. За тэгээ баярлалаа. Өндгөр хүүдээ өчөд өгч. Тэгээ. Тэгээд бас амтлаад үзэг янз янзын жимс тэмцэн. За тэгээд баярлалаа. За амжилт хүсье. Эрүүл мэндийг хүсье. За баярлалаа. Бүхэл ажилд надаа амжилтыг хүсье. Ердөө эрүүл мэндийг хүсье гэж. Эрүүл мэндийн хувьд одоо бүх юм сайхан болно. Монголын ард түмэнд ч гэсэн бас одоо дүүгөөгээ хэлдгээр бүгд нь эрүүл мэндийг хүсье. Эрүүл мэндэд л анхаарч авбал одоо бүх юм сайхан болно гэж ерөөл хэлээд ингээд нэвтрүүлгээ жаргаж байна. Баярлалаа та бүхэндээ. Хятад улсын номер 1 жуус Пуко. Гацгүй, байгалийн шимсээрээ сахар багтаа, хугацаа уртасгахгүй, нэмэлт хүнсний бутаггүй Пуко. Бүх сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалагдаж эхэллээ. Жинхэнэ жимсний ам Пуко.